Эрхэт төрдөө мартагдсан эмзэг бүлийн иргэдээ эргэн сонсон он жил 2012-2016 он. Монгол улсын их хурлын гишүүн ардчилсан намын дарга Содном зундын Эрдэнэ 2012-2016 оны хооронд хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байла. Түүнийг сайдын алба хөшж байсан энэхүү хугацаанд хүн амын хөгжил нийгмийн хамгаалалт чиглэлсэн олон арван бүтээн байгуулалтууд хийгдэж, хууль эрхцэн орчин иргэдтэй ээлтэй болж эхэлсэн юм. Тэрээр сайдын алба хөшж байсан энэхүү хугацаанд зөвхөн нийгмийн хамгаалалт чиглэлсэн 15 хуулийг шинээр болон шинжлэн батлсан юм а. За энэ 4 жилийн 3 жилд нь би одоо нийгмийн бодлогын байнгын хорооны дараагаар ажилласан байдیں۔ нийгмийн хамгааллын яамнаас бол оо маш олон оо бие даасан хуулиудыг өргөн барьж хилцүүлж батлуулсан. Тэр эмийн өвөлдөнд чиглэсэн ахмадын бодлого, эмэгтэйчүүд рүү чиглэсэн бодлого. За тэгээд өрх толоос эмэгтэйчүүд. За тэгээд дээрэс нь хүүхд рүү чиглэсэн бодлого. Тэр айл тэрвэ оо хөгжлийн бэрхшээлтэй тусгай хэрэгцээтэй иргэн байв тэрэн рүү чиглэсэн бодлого энэ гэдэг оо маш оо том бодлогын ажлуудыг яг сегмент сегментээр нь авч хийжсэн. За эдгээр хуйлууд нь тухайн бүлгийн иргэд, хүүхэд залуучууд, ахмадууд бүгдд нь чиглэсэн тэрний эрхийг баталгаажуулж өгснөөс гадна төрөөс баримтлах хүн амын бодлого гэдэг том бодлого, хүн ам зүйн бодлого бас шинжилсэн 2014 онд шинжилэн батлуулсан. Ард түмний амьдрал ахуйтан их үр өгөөжтэй өндөр нөхцөл бид бүхэн болоод их тусдамжлаг болж байгаа ийм хуйлууд байгаа юм аа. Манай Эрдэнэ сайдын тухайн үеийн засгийн газрын ингээд олон дэмжлэгийг бол одоо тэр ахмадуудад хүргэх гэж төрийн одоо хайр аламжийг тэр ахмад руу чиглүүлэх гэж бас олон зүйлийг бол хийсэн. За тэгээд дээрэс нь цаат иргэдийн нийгмийн баталгааг бол сайжруулсан гэд ярих юм бол Эрдэнэ сайдын одоо нийгмийн хамгааллын сайд хийхдээ хийж хэрэгжүүлсэн бодлого бол одоо маш олон юм аа. Энэ олон жил 25 гаруй жил хөгжлийн бэрхшээлийн салбарт ажиллаж байгаа хүний хувьд, мэрэгчлэлтний хувьд, бас өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй ээжийнхэн хувьд бол би бол үнэхээр энэ хүнийг бол хэлсэн зүйлээ хийдэг ийм хүн. Тэгэхээр энэ 4 жил хүн амаа хариуцдаг, хүн ам зүйн бодлого явуулдаг юм байж чадсан юм аа. Улсын их хурлын гишүүн Содном зундын Эрдэнэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдын алба хашиж байхдаа 2012 оны 9-р сарын 4-нд ажилласан жилд төврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль 2012 оны 9-р сарын 14-нд нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль мөн 2012 оны 9-р сарын 14-нд нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудыг тус тус батлуулж байлаа. Тухайн хууль тухайн одоо тэр зорилтод яг чиглэж байгаа тэр бүлгийнхээ асуудлыг шийдэд явдаг тэр салбарынхаа асуудлыг шийдэд явдаг ийм л зохицуулттай. Аливаа улс орн бол төрт улс бол бүх одоо иргэдээ ямар нэгэн байдлаар халамжилж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ үйл ажиллагааг бид нар хийдэг энэ хугацаанд бол мэдээж хүнд нь хүрэх дээрээс нь тухайн одоо инфляцтай уялдуулаад шийдвэрүүдийг бас гаргаж ирсэн. Тухайн үед бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн хамгааллын тухай хууль гэж байсан. За энэ хууль бол зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг нийгмийн халамж, хамгаалал, асрамжийнхэн хүрээнд нь одоо гол авч үзсэн ийм зохицуулттай хууль байсан. За энэ хуулийг бол бид нэр хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль болгож бүх эрхийн зохицуултуудыг оруулж шинжилсэн. Яг төрийн бодлого, ялангуяа халамжийн салбарт яг онсон ах өстө хүндээ очихын тулд тухайн хүний амжиргааг үнэлэх юм одоо шаардлага үүсчихсэн. Тэгэхээр энэ үнэлгээний асуудал бол маш их одоо хөрөнгөд зарсан юм асуудлууд байсан. Тэгэхээр энийг бас гадны хөрөнгө оруулалттай, төслийн хөрөнгө оруулалтаар шийдэж чадсан гэд олон олон бүтээлч ажлуудыг хамтарч хийсэн. Иргэдэд ямар асуудал тулгамж байна, ямар асуудал шийдэх шаардлагатай байна, тэрийг бид олонгороо шийдэл явах үүрэгтэй. 2015 оны 1-р сарын 30-нд нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нийгмийн даатгалын сангаас олгох дэдхүр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдийн тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осал мэрэгжлээс шалтгаалсан өвчний тэтгүр тэтгэмж төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль
2015 оны 2-р сарын 6-нд эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинэчилсэн найруулга, 2015 оны 5-р сарын 14-нд тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны тухай хууль, 2015 оны 12-р сарын 3-нд хамтын тэтгэврийн тухай хууль, 2015 оны 12-р сарын 17-нд нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудыг тус тус батлуулж байлаа. Хамтын тэтгэврийн хуулийн гол амин сүнс бол насаараа хамт амьдарсан хоёр хос хөрхийн нэг нь хорвогийн мөнгө хэсгийг үзүүлэхэд тэнгэрийн орноос үлдэж байгаа хань ижилдээ амьдралтанд тусдсан болох ийм л санаа тань агуулгах чагаа гэж би өөртөө боддог. Хүн өөрөө насан туршдаа бий болосон хуримтлын мөнгийг тэр хань ижилдэнд өвлүүлж өгч байгааны хэлбэр. Нэг бүрлэл өнөөдөр тэр хүн амьдсрын байсан бол авахул байсан мөнгө. Нэг тэргуунд шаардлагатай байгаа ахм насны нийгмийн хамгааллын маш том бодлого болж гарна л гэж би энд харж байгаа. Энэ бол халамжийн хууль бол биш. Иргэн одоо өөрөө насаараа ажил хийгээд нийгмийн даатгалын шимтгэл төлөөд яг одоо өөрийнх нь л одоо бараг өмч болсон ийм тэтгэврэл авах гэж байгаа л ийм л хууль л та. Хамтын тэтгэврийн хууль гэдгийг бол санаачилсныг бол би өөрийнх доторх дэмжиж тэрийг маань одоо цаашид үргэлжлээд тийм ээ ингээд бүр хэрэгжээсэ гэж боддог. Хамтын тэтгэврийн тухай хууль гэж шахуул хууль батлагдсан. Энэ дүүлүүд янз янзаар ярьсан зарим нь ч одоо ачаач юм ярьж байгаа гэдэг батлаад хэрэгжиж эхэлж байтал одоо энэ улс төрийн нөхцөл байдлыг өөрчлөгдсөнтэй холбоотойгоор энэ хуулийн хэрэгжилтийг зогсоосон. Энэ дүүлүүд их сэтгэл дундуур байна. За энэ хууль өчигөө болсноор өнөөдөр ахмад насны нийгмийн хамгааллын эрхцүүг бол дордуулсан. Нэг үрлэл өнөөдөр ахмад наст нь одоо төрөөс үүсэх ёстой тэр хайр аламжийг одоо бий болгосон энэ томоохон хуулийг бол хүчингү болголоо. Тэгээд өнөөдөр Монгол Ардын намын мөрөө хөтөлбөрт бол тэтгэвэр тэтгэмж цалин дулсыг бол үе шаттайгаар нэмэгдүүлнэ гэж заасан байгаа. Энэ мөрөө хөтөлбөрийнхөө шууд эсрэг ийм үйлдэл хийсэнд бол үнэхээр харамсаж байна. Нэг одоо манай эрүүл мэндийн салбарт одоо чухал түлхэц болсон юм юу вэ гэхээр хувийн эмнэлгүүд улсын эмнэлгүүдтэйгээ адил тарифаар санхүүждэг энэ тогтолцоог одоо Эрдэнэ гишүүн бид бол энэ даатгалын хуулинд оруулж өгсөн. Энэ өндөр өртөгтэй тусламж үйлчлэгийг даатгалаас нь санхүүждэг болсон. Улсын хурлын гишүүн Содон Зүндүн Эрдэнэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байхдаа ажилласан жил тэтгэврийн даатгалын хэмтгэлийг нөхөн тооцох тухай хуулийг батлуулж байлаа. Энэ хууль батлагдсанаар олон зуун мянган хүнд ач тусаа өгсөн юм. Тухайлбал ажилласан жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг 738 мянган хүн нөхөн тооцууллаа. Үүнд 30 хүртэлх насны 3810 хүн, 31-с 40 хүртэлх насны 183170 хүн, 41-с 50 насны 365854 хүн, 51-с 60 хүртэлх насны 125215 хүн, 61-с дээш насны 59951 хүн тус тус хамрагджээ. Наривчлан тодруулбал 186597 хүн 9-с 11 жил, 320390 хүн 5-с 8 жил, 184248 хүн 2-с 4 жил, 46765 хүн 1 жилээр тус тус нөхөн тооцууллаа. Одоо нэг 10 жил 5 жил гэсэн үг үү дээ? Надад бас өгсөн 5 жил хэдэн сар өгсөн. Тэр бидэнд бас боломж нэг хэдэн хөрөнгө төөрөнгө нэмэгдсэн. Сайд байх хугацааны хандлагын хуулийн дагуу би 4 жил одоо юу гараа нөхүүлж их нэмэр болж исэн нь бас баярж талархаж явдаг аа. Улсын хурлын гишүүн Содон Зүндүн Эрдэнэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллах 4 жилийн хугацаанд төрийн бодлого шийдвэрийг иргэдэд ойртуулж хүний хөгжил түлхэц болох утгаар шинчилж чадсан юм. Тэрээр хүүхдийн эрхийн тухай, хүүхэд хамгааллын тухай, хөгжлийн бэрхшээлтэй иргэний эрхийн тухай хуулийг батлуулж тэдний сурах, амьдрах орчинд анхаарлаа хандуулсны зэрэгцээ салбарынхаа ажилтан албан хаагчдын нийгмийн асуудалд анхаарлаа хандуулж мэрэгжлийн багтаагаа гар нийлэн ажиллаж чадсан юм. 2016 оны 1-р сарын 22-нд Ирээдүйн тэтгэврийн нөөц сангийн тухай хууль,
2016 оны 2-р сарын 5-нд хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулга, хүүхдийн эрхийн тухай хуулийн шинжилсэн найруулга, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулиудыг тус тус батлуулсан юм. Эрхэт төрдөө мартагдсан эмзэг бүлийн иргэдээ эргэн сонсон он жил 2012-2016 он. Хөгжлийн бэрхшээлтэй иргэний хүний тухай эрхийн тухай хууль гэж маш том хууль баталсан. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэ хууль авал бидний хууль гэж одоо өөртөө ярих дуртай байдаг. Яагаад гэхээр өөрсдийнхөө оролцоо хангасан, өөрсдийнхөө эрхийг хангах бүх зохицуултууд юмд нь сууж чадсан, суулгаж чадсан болохоор эднэр бол одоо үүнд бол маш их одоо юм талархалтай байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд бол эрдний гишүүнд бол үнэндээ их талархаж баярлаж явдаг. Бидний хувьд бол гавьяатай хүн гэж хэлмээр байна. Яагаад гэхээр өнгөрсөн 30 жилийн түүхэнд бол эрдэн гишүүн шиг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд анхаарал хандуулж чин сэтгэлээсээ асуудлыг нь шийдэхин төлөө ажилласан улс төрч бол бараг байхгүй гэж хэлж болно. Яагаад гэхээр 2012-16 оны хооронд хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллах хугацаанд маш олон асуудлыг шийдсэн. За одоо хууль эрх зүйн хувьд гэхэд бол хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийг санаачилж 2016 онд батлуулсан. Аз нөхөн талаан бүсэд одоо нэг том хурал дээр бол Монгол Улс ийм чухал зохицуултыг одоо тусгаж өгсөн, ийм том эрхийн тухай хуулийг бол босруулсан байна. Энэ бол үнэхээр бусад орнуудад бол жишг болохоор хууль болжээ гэж ингэж одоо дурдж сайн жишээнд бол орж исэн. Энэ хууль одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд маш олон асуудлууд бол тусгаж өгч байсан. Ялангуяа ялгарлан гадуурхтын асуудал, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо нийгмээс одоо хит тусгаарладаг ма тий. Одоо нийгмийн дэд өтс нь одоо Монголд бол хөгжөөгүй ийм асуудлууд байна. Дараагийн гол зүйл бол сайд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн аж амьдралыг сайжруулах тал дээр бас их анхаардаг байсан. Бүх хараагүй ажилчдын хувьд бол маш том гавьяа байгуулж өгсөн. Миний үхэ зэрэг 90 айлын хараагүй иргэдийн орон сууц барьж өгсөн. За одоо энэ орон сууцнд бол манай үйлдвэрийн бүх хараагүй ажилчид үндсэндээ орон сууцгүй хараагүй ажилчин үйлдвэр бол нэгч байхгүй. Бүгд нийгмийн одоо хамгийн том асуудал шийдсэн. Энэ бол одоо манай эрдэн гишүүний хувьд бол бидний хувьд хийсэн одоо хамгийн наад захын том ажил. Яг өөрийнхөө санд бодсон зүйлээ бодитоор хэрэгжүүлж явдаг ийм хөдөлмөрч хүн байгаа. Тэгээд үүний тод жишээ бол 90 айлын орон сууцыг барьж өгсөн нь одоо олон айлд бодит хувь нэмрээ үзүүлж чадсан байгаа. Улсын хурлын гишүүн Содном Зундын Эрдэнэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байхдаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг протезийн үйлдвэрийг шинчлэн орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглож өгсөн юм. Улсын их хурлд одоо ардлын намаас анх удаага хөгжлийн бэрхшээлтэй хөдөлгөөний бэрхшээлтэй тэргэнцэр эргэлдэг баясгалан гэдэг залууг бол одоо улсын их хурлд төвшүүлсэн байна. Тэгэхээр энэ бол маш одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг эрх мэдлжүүлэх тэдний дуу хоолойг бодлогын төвшөнд гаргахад бол хамгийн одоо том тэр хүмүүсийн төлөө тавьдаг ийм одоо сэтгэлийнхэн илрэл гэвэл энэ л дээ. Хүүхд хамгааллын чиглэлдэр, хүүхдийн эрхийн тухай чиглэлдэр бол одоо хоёр том хуулийг энэ хүмүүсийн хөгжлийн нийгмийн хамгааллын яамнаас өргөн барьж энэ хуулийг баталсан. Энэ бол өдөр үнэхээр Монгол улсын гол тархлаа гэж үздэг. Хүүхдэд хамгаалж чаддгүй улс орн бол үндэсний аюулгүй байдал гэж яриад ч хэрэггүй гэж байнга хэлдэг. Хүүхдийн одоо хамгааллын тухай хуулийг шинчилэн найруулж, за мөн одоо хүүхдийн эрхийн тухай хууль гэж хоёрын багц хуулийг бол 2016 оны 2 сарын 5-нд бол Усыг хурлаар бол батлуулсан. Хүүхдийн мөнгийг бас нэг хэсэг хугацаанд бас олгохгүй тийм ээ. Амжиргааны төвшнгөөс нь одоо шалтгаалж хуваарилдаг байсан энэ одоо зүйлийг тасалж хүүхд бол адилхан. Дээрэс нь хүүхд рүү оруулж байгаа хөрөнгө оруулалт бол баялагын тэгш хуваарилт юм а гэдэг зарчим дээр ямар нэгэн одоо
амжиргааны орлого өндөртэй багтаагаас нь үйлч шалтгаж хүүхдийн мөнгө жигд болох гэх мэт юм одоо шийдвэрүүдийг бас гаргаж ирсэн. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сэргэн засах хөгжлийн төвийг 2019 онд ашиглалтанд оруулсан юм. Хятад улсаас 30 сая долларын одоо босгож ирж хийж ялаа. Гэх мэтчлэн одоо тоолж баршгүй бол ажлуудыг бас хийсэн. Оны хооронд Содном зундын Эрдэнэ удирдах байсан хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яам нь хөгжлийн явцдаа хідэнтэй нэрэсэлж түүнийгээ дагаад бодлого шийдвэрүүд нь хүн өөрчлөгдөж байлаа. Гэвч түүнийг удирдах байхад Монгол улсын хүн амын өсөлт хөгжлийг нэмэгдүүлж амьдралын чадвархийг сайжруулахад чиглэгдэж байсан юм. Тийм ч учраас Монгол улсын хүн амын хөгжлийн цогц бодлоготой болохоор зорж ахмад настан хүүхэд залуучууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэрүүл чиглэсэн олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж бүтээн байгуулалтууд хийгдсэн юм а. Түүний санаачилгаар 2014 онд Говьалтай аймгийн нийгмийн даатгалын хилтэс, Баг хангай дүүргийн нийгмийн даатгалын хилтэс, Чингэлтэй дүүргийн нийгмийн даатгалын хилтэс, 2015 онд Өмнө Говь аймгийн Хамбогт сумын нийгмийн даатгалын хилтэс, Говьсүмбүр аймгийн нийгмийн даатгалын хилтэс, Баянзүрх дүүргийн нийгмийн даатгалын хилтэс, Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын салбарын цахим архивын байр 2016 онд Нийслэлийн нийгмийн даатгалын газрын байрыг тус тус шинээр барьж ашиглалтанд оруулжээ. Төрийн үйлчилгээг иргэдэд шуурхай хүргэхийн тулд маш олон аймагуудад нийгмийн даатгалын хилтэс, нийгмийн халамжийн хилтэс, хүүхд төвчлийн төвийг барьж байгуулсан. Архангай аймаг байна, Алаах дүүрэг байна, Нийслэлийн нийгмийн даатгалын газар гүйцэтгэн энэ олон том хөрөнгө оруулалтуудыг нэг нь хийчээд бол чулуу гэж бодох үе гардгал байсан. Ядрах одоо баг хүчтэй чадалтай хүнд чирэгдэхтэй хэд ч нөгөө дараачийн дахиад бодоод олцсон байдаг. Ярсан болгоноо хийж яхана одоо харж бахархаж сууж байсан. Энэ хүний цар хүрээ, энэ хүний бүтээн байгуулалт бол Монгол орон даяар одоо тэр чигтээ шууд хамааралтай бүтээн байгуулалтууд бол байдгаа гэж би хувьдаа ойлгодог. Наад зах нь одоо 40-р сургуулийн хажууд баригдж байгаа Баянгол дүүргийн хүүхэд залуучуудын спортын нэгдсэн комплекс буюу цогцлбор бол баригдж байна. Тэр дотор ихэд л одоо усан байсантай, бие тамирын заалуудтай холбогдох бүх зүйлсүүд бол байна. За үүнээс гадна хажуугаар нь маш олон зүйлсүүд бол байгаа. Жишээ нь ихэд сая англи хэлтэй залууч хөтөлбөр гэдэг өнгөрсөн хугацаанд Скватрын талбай дээр бүгд эрэг хандлах түүгээгээ залуучууд чагсаад нийгэмд эрэг зүв байдлыг уриалъя гэсэн хөтөлбөр хэрэгжлээ. Үүний ард хүртэл одоо манай харчилсан үеийн холбооны залуучууд ажлын хэсгийг бүгд ахалж ажиллалаа. За үүний ард хамгийн гол дэмжсэн хүмүүс нэг бол одоо манай Эрдэнэ дарга байх жишээтэй те. Энэ мэдчлэн ялангуяа залуучуудын хөгжлийн асуудал руу олон зүйлсийг хийсэн хүн бол дарга байгаа да. Тухайлах юм бол 2013 онд Дундгов аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хилтэс, 2014 онд Орхон аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хилтэс, Завхан аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хилтэс, Баян Хонгор аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хилтэс, 2015 онд Дархан Уул аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хилтэс, Сэлэнг аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хилтэс, Орхон аймгийн Ахмадын ордон, Төв аймгийн Батсанбүр сумын Ахмадын асрамж хөгжлийн үндэсний төвийн барилгын өргөтгөл болон 120 хүн хүлээн авах хүчин чадалтай нөхөн сэргээх сувлэл зэрэг томоохон бүтээн байгуулалтууд хийгджээ. Хин ч одоо тоодгүй хаягдсан байсан асрамжийг гэхэд одоо 10 тэрбум төгрөг гаргаж цоо шин хэлбэр маягт оруулж хийжлээ. Улсын ахмадын асрамжийн газар гэж байсан уч Батсанбүрийн одоо ахмадын асрамж хөгжлийн үндэсний төв болсон шинэ төвөөр энэ байгууллагын өргөтгөлийн зардал арга хэмжээнд нэмэлтээр тусаж байгаа ийм хөрөнгөө. Ахмадын асрамж хөгжлийн үндэсний төвийн дэрэгдэх нөхөн сэргээх сувлэл гэж том сувлэлийг бас анх бид нар одоо ашиглалтанд оруулсан. За дараагийн нэг зүйл нөхөр ахмадын асрамж хөгжлийн үндэсний төвийн өргөтгөлийн барилга гэж энэ одоо сайхан хоёр бүтээн байгуулалтыг бол одоо миний бие бас гардж хийсэнд бас баяртай байдаг. Эрдэнэ сайдын одоо бас ажиллаж исэн үед анхудаага бас сумын төвдэр бид нар бас суман дээр лефттэй одоо хоёр барилгыг бас барьж чадсан. За нэг нь одоо 3 давхар, нэг нь 4 давхар. Одоо 200 гаруй, 100 гаруй хүлээж авах хүчин чадалтай энэ том хоёр барилга байгууламжийг ашиглалтанд өгсөн. За дээр нь одоо нэг хэлэхэд бол нэг асрамжийн байдаг ахмадууд бол тэтгэврийг авдаг, халамж авдаг. За тэр нь ямар байсан бэ гэхээр тэр нь 70% нь улс одоо буцаад авдаг. Тэр халамжийн мөнгөний. За 30% нь өөрснөө хүмүүс нь өөрснөө төрдөг байсан. За тэгэхээр бид нар тэрийг солиод наадах ч юм бол болохгүй. Тэгэхээр төрийн хайр халамж үзүүлж байгаа гэж буцаагаад өөрснийх нь тэр төрд ажилласан нийгмийн даатгалын одоо тэтгэвэр авч байгаа мөнгнөөс нь буцааж улс авч болохгүй байхгүй. Тэгээд тэрийг харин манай Эрдэнэ сайд дорн шийдэж тухайн үед бол шууд одоо яамны сайдын одоо тушаа шийдвэрийг гаргаж
70% нь өөрсөнд нөгч, 30% нь байгууллагад нь буюу тэр хүмүүсийн имжлэгээ одоо тэр совилгаанд орсон эрүүл мэндийн чиглэлийг тэр амьдрах хүчин сайжруулах гэж тэр 30% зарцуулаасаа гэж энэ тушаа шийдвэрийг бас гаргаж өгч байна. Тэгэхээр ямар нэгэн салбар хариуцсан сайдын хувьд бол яг тэр байгууллага дээр авч хэрэгжүүлж байгаа тэр бодлого нь үнэхээр бас цагаа олсон, оновчтой зөв зохион байгуулалт ийм одоо ажил болсон гэдэг бас харагдгий. Хүүхэд залуучууд чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх бүхэл талын боломжийг бүрдүүлж өгөхийн тулд эх орны өнцөг болон бүрт тэдэнд чиглэсэн бүтээн байгуулалтууд сүндэрлж байна. Тухайлбал 2013 онд Дархан уул Говьлтай аймгийн Хүүхдийн ордон, Овс ховд аймгийн хүүхэд залуучуудын соёл амралтын хүрээлэн, Найрамдал төвийн усан спорт цогцол бор, 2014 онд хүүхэд гэр бүлийн хөгжлийн Өнөр бүл төвийн дэргэдэх хүүхдийн хөгжлийн төв болон спорт сургалт үйлдвэрийн байрлах, 2015 онд Баянгол дүүргийн залуучуудын хөгжлийн төв, Баянгол дүүргийн хүүхэд гэр бүл хөгжлийн хилтэс хүүхдийн номын сан зэргийг тус тус барьж байгуулсан юм а. Содном зондөө Эрдэн сайд маань тухайн үед 2012-оос 2016 оны хооронд хүн амын хөгжлийн нийгмийн хамгааллын сайд байхтай болвол Монгол улсын хүүхэд асран хүмүүжлэх төв гэдгийг болвол энэ төв бол одоо хүүхдийн хөгжил хөгжлийг дээдсэн ийм сайхан өнөр үтгэн гэр бүл байх ёстой юм а гэдэг анх санаа сонирхлыг гаргаж түүгээрээ бид нар бол энэ асран хүмүүжлэл гэдэг төрийг бол хүүхдийн хөгжлийн өнөр бүл төв гэж бол нэрийн солисон. А тэгээд чи нутгаараа бол 40 жилд хизээж байгуулагдаж хөрөнгө оруулалтыг хийж үзээгүй энэ төвийг бол бүтэн 2 жилийн дотор бол шинчилж одоо сольж тэр хүүхдүүдийн амьдрах нөхцөл, амар амгалан сурах нөхцөлийг нь бол хангаж өгсөн ийм төвхтэй байдгаа. Хүүхэд асрах төв нэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж ирсэн бол 2013 онд Монгол улсын хүүхэд гэр бүл хөгжлийн өнөр бүл төв болон нэршлийн өөрчлөлт нэрүүдэ хөгжлийн төв болох бүтээн байгуулалтын ажлууд эд өрнөж эхэлсэн байна. Өнөр бүл төвд 40 жилийн дараа их цэврийн ажил хийгдэж хүүхэд хөгжлийн ордон спорт залыг барьж байгуулахын зэрэгцээ хараацай хөдөлмөр зүсэн мөн спорт зал хүлэмжийг барьж байгуулсан юм. Бүтэн өнчин, хагас өнчин хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг амьдрах сурах таатай орчны бүрдүүлэхэд сайд байх хугацаанда ихээхэн анхаарлаа хандуулсан төдийгүй хүнлэг инрэнгүй төрийн түшээ гэдгээ батлан харуулж чадсан юм. А мөн дээрэс нь бол бүх сантайнгийн бас сольж өгсөн. Мөн манай бас өнөр бүлтийн цэцэрлэг байдаг. Тэр цэцэрлэгийг бүрэн бас засаж өгсөн. Гэх мэтлэнгийн маш олон зүйлүүдийг хийдэг байсан. Тухайн үед бас Эрдэнэ сайд маань 24 хүүхдийн судалтай автобусчиг бол одоо бий болгож өнөр бүлтийн хүүхдүүд одоо тэр сургуультай очих, эмнэлгээр үйлчлүүлэх, тэ бусад үйлчлэгийг одоо цуслаандаа гарах энэ бүх боломжоор нь бас хангасан ийм л өгөөмөр сайхан сайд боёо. Өнөр бүл төвийг хайртай авна юм байнамаа. Төвний хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байхад хүн амын хөгжил нийгмийн хамгааллын чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллага дах Монгол улсын оролцоо нэмэгдлээ. Засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын эдийн засаг нийгэм соёлын эрхийн тухай олон улсын фактын хэрэгжилтийн талаарх илтгэлэн хэлэлцүүлэв. Монгол улс хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн хэрэгжилтийг анхудаа тайлгнав. Монгол Финландийн засгийн газар хоорондын комиссийн 12 дугаар эдийн засаг шинжилгээ ухааны техник нийгмийн хамгааллын хамтын ажиллагааны хуралдааныг Улаанбаатар хотноо зохион байгуулав. Монгол улс Казахстан улсын засгийн газар хоорондын худалдаа эдийн засаг шинжилгээ ухааны техник соёлын хамтын ажиллагааны комиссийн 5 дугаар хуралдааныг Улаанбаатар хотноо зохион байгуулав. Нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүдийн аж байдлын комиссийн 60 дугаар чуулганд оролцов. Эмэгтэйчүүдийг ялгуурлан гадуурхах бүх хэлбэрийг устгах тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн хэрэгжилтийн тайланд хэлэлцүүллээ. Аз Европын орнуудтай хүн амын хөгжил нийгмийн хамгааллын салбарын хоёр талт хамтын ажиллагааг өргөжүүллээ. Бүгд найрамдах Солонгос улс дахь нийгмийн хамгааллын үйлчилгээний төв байгуулагдлаа. Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын салбарын шинчлэлийн төлөө сэтгэл зүрхээ зориулсан ажилсныг журмын нөхөд ажилтан халбан хаагчд нь ийхүү дүгнэн ярьж байна. 21 аймаг 9 дүүрэгт хүний хөгжлийн төлөх бүтээн байгуулалтууд сүндэрлэн харагдаж байна.
30-40 жилийн хөгжлийн хоцрогдлыг 4 жилийн хугацаанд нөхөн гэдэг амаргүй ажил хэцүү даваа байсан нь мэдээж. Зоригтой эхлүүлсэн ажил, алсыг харсан шийдвэрүүд Монгол улсын маргааш шин хөгжил бодиттой үн цэнтэй хувь нэмрийг оруулсаар байна гэдэгт итгэж байна. Монгол улсын их хурлын гишүүн ардчилсан намын дарга удирдахуйн ухааны доктор Содном Зундын Эрдэнэ төрд ажилласан он жилүүдтэй алтан девшийн хөндийгөөс заглаг тайгын цаатан хүртэл эх орны 408 зохист цугаа олон ястан угсаатанд Монгол төрийн бодлого шийдвэрийг хүргэх гэж үйл хэрэгсээ нэцэлгүй үзэл бодлосон үүргийг зүтгэж иржээ. Тэрээр төр зүтгэсэн он жилүүдтэй ажилласан салбар бүртээ хөгжлийг түүчлэн хүргэж холыг ойртуулж чадсан юм. Биднээс хол ойсон бүхэн ойрхон иржээ. Түүний алсыг харсан бодлого шийдвэр ард иргэдийн амьдралд ашиг тусаа өгсөөр байна. Монгол хүн, Монголын үнэт Эрдэнэ. Монгол улсын их хурлын гишүүн ардчилсан намын дарга Содном Зундын Эрдэнэ.